Hi, Namgom Орой. Өнөөдөр бүгдээрээ өөрийгөө танилцуулах болно. Яагаад өөрийгөө танилцуулж байгаа гэвэл би маш удаан бичлэг хийх учраас өөрийгөө танилцуулж байгаа. Намайг Б Уранчимэг гэдэг. Миний овог бол Бат-Эрдэнэ. Надын нэр бол Уранчимэг. Би яагаад парандаа бариад сууж байгааг мэдэж байна уу? Ингээд номон дээр ингээд дасгал ажил хийх байгаа учраас ингээд багш минь ингээд номон дээр ингээд дасгал ажил хийгээрэй гэж өгсөн байхгүй юу. Тэгээд би тэр туузнуудыг ингээд хийгээд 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 хийгээ явна. Нүсээ боохтой шил тэнэг болцсон. Байж нэг гоё поз аваад ирэх. Харалцгаанаад тахгүй. За, ингээд одоо ингээд би эхний хоёр нэрээ танилцуулсан та Бат Эрдэнэ Уранчимэг гээд би 11 настай 5 дугаар анги одоогоор би шалгалтандаа тэмцэж байна. Математикийн нэг манай шалгалт болохоор 6 сарын 2-наас 6 сарын 6 хүртэл шалгалт өгнө гэсэн, нийтдээ 4 шалгалт өгнө. 4 өдөр дөрвөн нэг нэг шалгалт өгнө. Өнөөдөр математикийн шалгалт гэсэн, би математикийн шалгалтанд тэнцсэн байсан. Тэгээд манай сургуулийн болохоор 5 дугаар ангийн хүүхдүүдийг 80-аас дээш авсан сурагчдыг тэнцүүлнэ гэсэн, харин би 88 авсан байсан. Гэхдээ муу биш. Манай найз 83 авсан байсан. Оо байгалмаагийн миний бичлэгийг дандаа үздэг найз минь байгаамаа. Ангийн хүүхэд гэх юм уу дөө. Тийм хүүхэд байгаамаа. Ингээд миний дуртай хичээл бол монгол хэл. Би маргааш монгол хэлний шалгалт авна. Би монгол хэлний шалгалтандаа зүгээр л 100 авна гэж бодож байгаа. Яагаад гэвэл би монгол хэлдээ маш сайн. Тэгээд эгшигт гэвлэгч, заримдаг гийгүүлэгч гээд ялгах үүрэгтэй, эгшижүүлэх үүрэгтэй, зөөлрүүлэх үүрэгтэй гээд тэд нар дээр маш их алддаг. Гэхдээ би энэ дээр маш сайн. Та нар сонь гайхаж байна уу? Машин би ингээ ингээд яваад байгаа байхгүй. Би яг нэг ингээд байшингийнхаа ард ингээд суугаад бичлэг хийж байгаа маа. Байшин дотор бичлэг хийхээр арай манайд өндөр хичээл хийж байгаа учраас би арай садаа болоод байна гэж бод. Би нэг чихрэж гэх юм гайх болчих. Гоё болчих. Манай багш өгсөн. Ва. Өнөөдөр хушгатай бах та. Тофетл биш ээ, юу гэлээ? Topical гоё чихрээ. Аймар дуугардаг аа бас. Энэ ямар сонин. Эзэн чи аймар ирээсэн чихэр юм шиг. Би энэ иймэрхүү чихрүүдийг шоколадын чихэр гэж боддог байхгүй юу? Дотор шоколадын гэхдээ. Энэ гаднах доторх хоёр шал өөр юм. Амсаж үз. Хадангуут шууд үүрж ийн. Чихэр наалтгаар юм. Ийм. Энэ болохоор аймар чихэр наалт чих би юу шүдэн наалтгаар чих биш шүү. Танилцуул явчих. Бичлэг аймар хурдан явж. Би үсээр оролдох аймар дуртай. Миний үснээс дандаа нөгөө нэг индүүний үнэртдэг аймар ингээ халдаг та. Яа, машин яваад салахгүй нэ. Миний хобби бол үс боох. Харин миний бүр мөрөөдөл бол том болоод ютубчин болох байгаа. Том том эгч нар шиг, их том том эгч нар шиг ингээд би юу YouTube их дуртай. Ингээд талан л иччлээ. Тавчаа. YouTube их дуртай. Харин биш. Яагаад гэвэл нэг эгчээр нэг яаж эдит хийж юу яаж YouTube хийдгийг мэдэж аваад чайми хөөрхөн чайми эгчээсээ мэдэж аваад тэр би мөр нь мэддэггүй байсан. Тэгээд би сурж аваад юу YouTube хийдэг YouTube хийхийг сурсан байгаа. Яагаад YouTube хийх шалтгаан минь гэхээр уйдад идэгин би аймар аймар их уйддаг. 5 дугаар ангийн хүүхдүүд байх юм бол та нар шалгалтандаа хэд авсан бичээрэй. Бичихгүй гэвэл зүгээр л нэг ойролцоо шүү гэж бичихгүй дөө. Тэр харин манай сургууль нутгийн 10 дугаар сургууль сурагчтай би. Тийм учраас манай сургууль 6 сарын 6-нд амарна гэсэн, харин том ангийнхан 6 сарын 9-нд юу лээ? 13-нд амарна гэж сонссон юм байна. Гэхдээ худлаа ч хийж магадгүй. Би тийм сайн мэдэхгүй учраас. Өчигдөр идцгээе. Хоргоо өрөөд. Нөө ерөнхийдөө сонирхолтой. Би гурван мөрөөдөлтэй. YouTube чин өөр юу лээ? Дизайнер тоглож байна. Ус аймар бох дуртай. Үргэлж миний ертөнцөд яг энэ чихэр шиг энд үндэстэй. Өнөө би аймар муухай амттай байна. Цаас нь энэ энэ цэнэ амттай чихэр юм. Гэхдээ аймар цэнэ амттай чихэр юм. Яа. Аймар шоколад ихтэй чихэр байна гэж үзлээ би. Тийм учраас энэ чихэрт 10-аас 4. Би оноо нэг гэснээс тий. Оноо өгөөд юмсан. Би бол оноогүй гэж яриагүй шүү дээ тий. Одоо хэд бол цаг хэд болж байна? 8:47 болж байна. Арай орой ирээ. Гэхдээ одоо би ном дээр ажлаа хийлээ. Тийм учраас миний бичлэгийг үздэг та бүхэндээ баярлалаа. Баяртай. Subscribe дарахаа битгий мартаарай. Лайк дарахаа бас битгий мартаарай. Тиймээс би одоо бичлэгэндээ идэвхтэй оролцоно тийм хүмүүс. Тиймээс та бүхэндээ хайртай шүү. Баярлалаа шүү. Баярлалаа.